Дэмжлэг технологиг одоогийн байдлаар би 3 зүйл дээр үндэслэж тайлбарлая. Нэгдэн DC хүтэмжтэй цахим нам хэвлэлийн технологи, хоёрт нь цахим брайл технологи, гуравт нь ярддаг програм буюу text to speech технологи гэсэн ийм гурван одоо гуруулаа энэ гурав бол энэ гурав гуруулаа компьютер мэдээлэл харилцааны технологи, нам хэвлэлийн харааны бишэлтэй хүмүүс мэдээлэл одоо харааны бишэлтэй хүмүүс мэдээллийг хүтэмжтэй байдлаар олж авах олж авахтай холбоотой энэ технологийн шийдлүүд байнамаа. За эдгээр технологиудыг хөгжүүлэхэд нэгдүгээрт одоо хөгжүүлэлт монгол хэл дээр хөгжүүлэлт хийх хэрэгтэй гэдэг тэдгэрийг одоо програмчлах, програмжийн одоо өндөр түвшний ажлуудыг зохион байгуулах хэрэгтэй гэдэг инженерийн ажлууд мөн түгээн дэлгэрүүлэх, сургалт явуулах тий томоохон төсөл хөтөлбөрүүд болгож одоо хүмүүст одоо танилцуулж хөтөлөө тэд хөгжлийн бишэлтээр үүдэн одоо нийгмийн амьдралд одоо эдгээр технологиудыг ашиглаад хөгжлийн бишэлтээр иргэд нийгмийн амьдралд өөрийнхөө оролцоог нэмэгдүүлэх одоо хүн бүрт энэ технологиуд хэрэгтэй гэдгийг одоо энэ хүмүүст ойлгуулах энэ нь одоо маш их хүндрэлтэй нэгэн их цаг зохион байгуулалт шаардлагатай гэдэг ажлууд байдаг.